Сайн байцгаана уу? Өнөөдөр хаан бичлэг яаж эхлүүлэхийг мэдэхгүй байсан учраас ийм дүүдэл зураад бэлтжлээ. Өнөөдрийн бичлэг бол найзуудтайгаа нэг өдрийг Sky Resort-д snowboard анхудаа унаж үзэж өнгөрүүлсэн байгаа. Тийм учраас та бүхэн тухлан сууж таалан сойрох нь. Баярлалаа. За хүмүүс ингээ хувцлаа өмсөд. Энэ манай хоёр хос сууж байна. Хоёр шинэхэн хос сууж байна. Хажууд нь манай single найз. Би тийм гутлаа солиорч байна. Миний нэг гутал нь үүдээс нь тасарсан байсан. Тэр баска байна. Баска, баска. За энэ Баруун зүү аль талаараа годдог юм бэ? Баруун зүү. За манай team snowboard юм байна. Бид нар чадахгүй бэлтээ board сонгосон байна. Яагаад юм бэ? Чанаа. Баска байна. Баска яг хараа өөр. Толгой нь гэж яаж мэдэх юм бол бэ? А? Аль нь толгой нь гэж яаж мэдэх юм бэ? Аль толгой? Баруун зүүн гэж юу? Тийм. Мэд. Аа, За. Сайн байцгаана уу? Бүгдээрээ board ирсэн. Би би наваа дээр л дээ. За одоо бүгднээс насунаа ингээ өмнө Хамаатай үзэх. өмнө унжсэн туршлагатай юу гэ? Аа? Өмнө унжсэн туршлагатай. Би машин унж. Машин унж. Анх удаа унах чинь гоё юм аа. Заах удаа. Анх удаа. Тэр хүмүүс анх удаа. Би бас анх удаа. Бүгдээр анхдаг чи. Өдөр хид унах юм. Манайхан чи тийм яалаа гэх. Чинь. Аха. Амар профешнл юм шиг харагдчихэв найз. Яг үндэ дотроо бол ингээд ээ гэсэн. Чи өөрөө агсан төвшнө юм шиг л харагдчих. Одоо ингээд жоохон ядраа гүл мүл чи ядраа дээр үзээ. Тэн дээрээ тогтчихдог байхгүй. Зүг ингээд шууд шилбэрээ ингээд унаад. Тэр одоо ингээд харж ин нэг хичээл заагаад хэлчих. Яалчгүй агсан төвшнө. Өсгөө үл би өсгөө үл ингээд. Манай багийн үлэмж битэн байна. Үлэмжээ. Манай үлэмжээ. Нэг нэг өвдөө. Тэр ингээ бордныхоо учрыг олохгүй болно. Баска надад өмсөлж өглөө. Энэ ба энэ гаан байна. Чэг юу вэ? Савдаа байна. Унахад үзээ гараараа самарчсан. Газар тууч. Эхний бол амжилттай юу? Өө сая манайхнаас доошо зургуулаа бууга баскал ганцаараа тоорнсолж чадлаа шүү дээ. Бусд нь газарт унаад. Би замдаа амар болсон. Харин тий. Сая доош өгн амар амжилттай бууж исэн ахгүй юу. Тэгээд замдаа амар зүрх дэлсээд айгаа тэгээ сая би торонцолчлоо. Би уг нь л гайгүй байсан байхгүй. За манай бордны багийнхан гайгүй туршлага жиж байна. Тэгээ би одоо хүртэл зогс цураагүй байна. Сөрөг пингвин шиг шээ. За бид нар одоо сүүлийн удаа энэ дээр болцоод тэгээ тэр цаашаа лифтээрээ ашиглаа тийшээ гарыг гэдгээ л да. Одоо би эдрийг хардаас нь бичлэг хийж тань аваад байна. Хүү бас яваа. Аан Хүү чигийн нүүрэн дээр баг өндөг мөндөг шаруул баг шархаар л Тэгээ чи чиг шиг. тос л гэж буугаад байна. Хөө. За басаарай. Яаж басна? Яа. явах юм уу? Үй. Бас гасарэ. За, манай багийнхан бүрэн тономлоод өрн босч дуусаа. Би араас нь гол би ихтэй чиглэг хийгээд. За, манай номер 1 хүн явж байна. Аа, хүн. За, дараагийн хоёрыг харцгаая. За, эндээс бас хоёр хүн одоо хөдлөх гэж байна. Амжилт. Манай гурав болсон байна. За, тэр төгсөө юу байна? Ой, өөр хүн болсон шүү дээ. Өө, төгсөө онцсон байна. Тэр баска онж байна. Баяртай. За, тэр цаана чиг онцсон уу? Оо, баска исэн байна. Төгсөө. Оо, тэр сумтай байна. Бид нар замаас ялаад энэ хайчатлын агсан шат руу орж ирсэн. Гэтэ бид нар өөрсдөө агсан шатных болно гэвэл үгүй. No. Гэтэ яг хуу ганц ирснийх гэж бодоод одоо турч үзэх гээд явж байна. Баска байна. Манайхаа ард хоёр хоёроор явж байгаа. За, анхны лифтээр гараад анх удаага дээрээс буух нэ. Ер нь бол Йоо, энэ дээр их яагаар ингэж хөдлөөд байх юм. За, нэг тиймэрхүү байна. Сая юу ярьж илаа? А тий, анх удаа дээрээс гулсах гэж юм. Тэгээд өөхөх байх гэж бодож гэн угаасаа. Тэгээд амжилт. За, ёо. Ард байгаа хүмүүстээ сайн амжилт. Богино цай. Бэ. Зэнөө зэ. Үгүй баар даргалаад чинь. Чадчихна. Гайгүй. Би унахаа байцсан. Гэтэ одоо ингээ чиглэлд чиглүүлж тэгээд юу торонцолж чадахгүй байгаа. Чиг юм уу? Хоёр. Хатаг бол утаагүй. Ой, чи уцаа манаас. Одоо би чамайг юмтай. Баскагаас ярилцлаа. Yes. Баска чадчихна уу? Би чадчихлаа. Би гайгүй дасцсан одоо. Дасчлаа. Би яхаа зогсоороо жоохон ингээ үлмээ дээр яхаа ингээ аргашаа унчаад бөгсөрөөс юм нилээд байна. Бөксөрөө нилээ олуудаа унсан тий. Йоо, бөгс бөгс бүр хэлээ өвсөн. Заснаа ч амар хатуу юм байна. Харин тий. Бусдроо давгүй л байх юм. Жога жога айгаад байдаг. Аа, энэ зам дээр яаж Ай айж ерөөсө болдгүй юм байна. Айхаар бүх юм болохоо байчих. Айж ерөөсө болдгүй юм биш. Тийм. Амжилт. Сайн байс. Аа, тэр манай хэвч хоёр ардлын хоёр нь харагдахгүй наа тэр хар. Би яах вэ? Одоо бид нар буулаа. Тэр хоёр. Бомбон цай тавиад өгчөл. Хобаацаа суухаар. 12 seconds later. За, бидний анхны бол одоо эндээс эхлэнэ. Тэгээ хоёр давхар толгойтой. 50 см урттай толгойтой. Яа, за. Унсан байдаг. Яаж тоошо буудаг. Энд хүн ас батарейд байсан. За. Оо, чиг басаад өгсөн. 20 minutes later. За, анх удаа тийм том замаас голгосон ямар. Энэ хүүгээс ярихгүй юм шиг байна. Ямар эсэм бэ? Байчгүй. Чиглүүлдэг мэдгүй амар унлаа. Би бараг хэдүү удаа. Хөө, надад амар аимшигтай байлаа. Гэтэ гоё. Гоё мөртлөө амар хэцүү. Би ер зогсож чадаад байгаа байхгүй юу? Чиг чиг чиглэж чадахгүй маа. Нэг хүн инээсээ. Би сая инээгээд хэлэхгүй байсан. За, анх удаа дээрээс унш ямар байв? Аа. Анх удаа бордтой гоё юм байна уу? Бодлоо тохиолдоос орч. Зөндөө Зөндөө унсан дээ. Өнхөрч унсан. Аан жис. Амар байна. Амар байна. Тэгэхээр борд унмааргүй. Би чамд айж байгаа юм шиг харагдаж байна одоо хүртэл. Төгсөө сая алхаж малхасаа сур. Сүлдээ юм хэрэггүй. Би эндээс За. дуутахаа уруучид. За, манай Баско одоо бүр мэрэгжлийн болцсон. Баско бидрийг одоо зогсоос уртсан. Торонтлоос уртсан. Бид нар энэ жижигээсээ гулсан шигээл явж байна. Агаар сайхан байна. Ай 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 ай. Одоо та заяа та заяа. Одоо сүүлийн голголтой дэше гарч ийн. Баска одоо аюу лаг болчихсон. Би бол байхгүй. Би олон буудчих. 3 цаг гулгалаа. Ерөөсөө зогсож сурсангүй. Нэ өө. Угаасаа яг заагаад өгөх мэрэгжлийн хүн байхгүй болохоор тэгээ асуухаар Тэр хүний турист юм шүү. асуу. Магадгүй. Тэгээд чадсангүй өнөөдөр. Гэтэ гайгүй. Гэтэ жоо сүйд жоо сэтгэлээр унтлаа. Ноо сая унчих юм. Зоо да. Тэр ингээд гол молд одоо ингээд зогслоод замаа ерөөсө төлөөлж өгөхгүй болохоор хүн дайрчих гай амар хэцүү. Юу юм бэ нөө. Хэцүү мэн. Өнөөдөр амар хүнтэй байна. Хамгийн дулаахан. Градустай байна. Амар хүнтэй байна. Одоо бүр хүү амар хүнтэй болчихсон тий. Угаасаа цаг дуусч байгаа болохоор бид нар явах гэж байна. Манай багийн 2 3 хүн нилээн шантарсан байгаа. Йоо. Мөс мөс яац юм бэ? Сөхөж болохгүй. Маска, маска, маска. Йоо, энэ мөр энэ ястай юу ч болоод байгаа. Уг нь алтайхад малгүй өмсөх шиг болсон юм. Өмссөн бэлтгийг дараад. Баска чигийн хоёрт бэли байхгүй гэд би гэрээсээ хоёр бэли авчирч өгсөн баггүй юу тэгсэн чинь нөгөө хоёр гулгаж дуусчаад хувцас сэлж байхдаа миний бэлийг хоёулаа мартаа гараад ирсэн. Тэгээд Баска буцаж авчирх гадгүйгээд бид нэр хүлээж байгаа нь. Ганцаарчсан сургалтанд хүн авна. Нэг хичээлийн 500 мянга. Яа. Калми. Тэгээд жадаад хэн салах. Салгалаад байна гинэ. Үе. Өдөр одоо харж байна. Амар ядарчлаа. Юм сонь сонь царай гаргах цагаад байгаа. Та хоёр ингээ хүүтэн тоонд би ингээ дулаан тоонд. Юм харагдаж байгаа. Зүгээр л бор цагаан. Meanwhile. Юу болсон бэ сая? Юу болсон бэ? Наа ерөөс Манайс жоо харагдсан юм шиг байна. Тэгээ зогсоос юм шиг шүү дээ. Тэр ингээ гоё юм чамж байна. Энд хогоо дөрөн гоё. Ахлаа тооч. Одоо. Энд хүмүүс юу хийж байна? Юу хийж байна бэ? савд энэ дөө. Манай энд гоё юм байна. Би гэрээ цэвэрлсэн. Тэрээс хүмүүсийн бэлэг өгсөн юм. Ажил уу? Jobs. Ажилгүй. Яа, лака. Тэр нэ. Бидний хоол буцалж амжлаа хэмжээг баг чинь хоол идэлсэн. Чи өстө түрүү ид ид нэг нэг зэрэг хэлсэн байсан. Хотлоо. Энэ энэ биш ээ. Миний камерыг оролдоод. Буцаад баг. Би төвтөр хөрхөн гарсан юм саралсан. Энэ зураг. Хөрхөн гарсан юм. Харин тий та. Би ямар мох. Тарган гарчжээ. Ангара. Юу? Зайцнаад юм. Йоо, урлаа. Нэг аваад сая бүгд толгой чихээ бариуллаа гэсэн. Хөрхөн тийм. Одоо хөрхөн. Хөлийг харлаа. Хоол ном бат. Болцоод чамаг мянган хүн харна гэдэг одоо. За хамгийн багтаа 300. 2 hours later. Бид нар Sky Resort-оос ирчээд манайд орж юм хүм хийж идчихээ тэгээ байж байгаа. Манай зүг нэг 5 40 мөч юу үед явсан. Тэгээ би сая гэрээ хандаа хоол иж өгчөө. Тэгээд гарч ирээ гэж байна. Би байсан. Бас гүнөд Sky Resort-оор сэтгэл ямар байсан бэ? Гоё. Гоёсан. Би амар гонсан. Йоо би одоо энэ баруун чим бүкс нэлэх хүн. Амар үдсэн. Одоо дараагтайг алнаа би. Яа. Зургуулаа явсан. Тэгээ тэрнээс юу н гурваад хүн бас нилээг жоохон хэцүү хүн болсон баг шиг байсан. Болж жоохон хэцүү байсан л да. Би нэг хураах гэж талбай дээр нь бид нар нэг 4 5 ихлэ гулсан тий. Тэгээд за гайгүй юм байна. Яг үүндээ ингээ зогс сураагүй бас нэг эргэж сураагүй байж тэгээд дээшээ нөгөө нэг агсан агсан шатны зам руу гарцсан чинь гэтээ буусан. Гэтээ гайгүй буусан. Би бол 3 унсан байхгүй юу. Яага 3 унсан бэ гэхээр би 3 удаа тоормцолж чадаагүй. Тэгээд 3 удаа унтсан байхгүй юу. Тэгээд баскет унсан байна. Би зөндөө унсан. Би хашаалаа зөндөө унсан. Жог сонин сонин хандлагатай хүмүүс бас байгаад идэв юм лээ. Тэгэл хүмүүс сурах гэж л очиж байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд иймэрхүү яг ингээд бид нар шиг чадахгүй хүмүүсийг ингээд замд лай болоод молоод бид нар бид нар ерөөсө хүнд лай болоогүй бид нар яг тэр анхан шатны тийм сургалтын хэсэг дээр нь очиж л гулгасан нэг юм хүнд лай болоогүй. Тэгсэн чинь ингээд хүмүүс лай боллоо моллоо. Snowboard snowboard-ыг баг та нар чадахгүй болмол. Баг тийм хүн юм те. Нэг сонин сонин хандлагатай хүмүүс байсан. Гэтэ зүгээрээ. Гэтэ гоё юм. Тийм. Наа.